Монгол Ардын намын ерөнхий нарийн бичгийн дарга Мөнхотоор ахлуулсан ажлын хэсэг өнгөрөгч баасан гарагт дуу хоорын үлгийн нутаг Дундгов аймгийг зорив. Монгол Ардын намаа санаачлан хэрэгжүүлж байгаа бид хамтдаа энийг тус аймагт албан ёсоор нээж буй нь энэ юм. Аяны нээлтэд улсын хурлын гишүүн байгаль орчин ногоон хөгжлийн сайдасан оюун хорл, улсын хурлын гишүүн сангийн сайдасан Эрдэнэбат оролцсон юм. Бид хамтдаа аяны зорилго нь Монгол Ардын намын бодлого үйл ажиллагааг иргэдэд танилцуулахын хамт аймгийн 15 сумын намын үрийн үйл ажиллагааг идэвхжүүлэхэд байсан юм. Мөн аянаар иргэдэд тулгамдж буй олон асуудлыг албан тасалгааны цонхоор бус амьдралд нь илүү оролцож, айл бүрийн үүдийг тогшиж сонсох боломжтой гэдгийг Монгол Ардын намын ерөнхий нарийн бичгийн дарга энэ үеэр хэлж байлаа. Тус аймгийн 15 сум багийн намын үрт Монгол Ардын намын дарга энх болд ерөнхий нарийн бичгийн дарга Мөнхотнаар ард түмэндээ хандаж бичсэн захидлыг гардуулсан юм. За энэ аяны хүрээнд гол зорилго бол өнөөдөр Монгол Ардын нам ард түмнээ сонсъё, ард түмнтэйгээ хамт бай. Ямар нэгэн байдлаар одоо хоолоо зангаа хоёроо засч хоймор суух биш. Ард түмнийхээ дунд нь асуудлын гүнд нь орё гэсэн энэ зорилгыг төвшүүлээд ингээд ажиллаж байгаа. За энэ оны одоо 5 сараас эхэлсэн энэ аян маань ингээд 4 дахь сарда ингээд үргэлжлэлээ явж гин. За оны зааг дээр энэ аяны маань төгсгөл болно. За мөн аяны хүрээнд бол Монголынхоо 800 мянган өрхөт хандсан ийм одоо намын дарга ерхий нэрийн бичгийн даргын гарын үсэгтээ захидлыг бол өрх бүхэнд өргөж байгаа. Тэгэхээр энэ захидл бол Дундгов аймгийн бүх өрхөт бас энэ аяны хүрээнд хүрнэ. За аяны хүрээнд Монгол Ардын намын аймгийн сумын одоо багийн өдөрлгүүд намын хорооныхан маань гишүүд маань бүгдээрээ өрхөөр орно ийм аяны зохион байгуулж байгаа. Өөрөөр хэлэх юм бол эдийн засаг хямралсан, за улс төрийн тодорхой хэмжээний бас хямрал бий болсон. Дээрээс нь ард түмний амьдрал одоо энэ үнийн өсөлт эдийн засгийн хямралаас болж одоо амаргүй байгаа энэ хүнд үед бол Монгол Ардын нам ард түмнтэйг нүүр тулган уулзаж шаргал завлангийн сонсё гэсэн албан тасалгааны цонхоор харж асуудлыг шийдэх биш. Энэ асуудлын дунд гүнд нь орё гэсэн энэ зорилгын үднэс бол энэ аяны зохион байгуулж байгаа. За энэ аяны үр дүн гэх юм бол тун удахгүй 8 сарын дараа улсын хурлын сонгуул болно. За өнөөдөр улс төрийн намууд бол бас хөрсөн дээрээ буух хэвээр гэж ингэж Монгол Ардын нам үзэж байгаа. Аливаа асуудалд ер нь улс төрийн нам бол өөрөө сонгуульд оролцохдоо мөрийн хөтөлбөр хөгжлийн хөтөлбөрийг бол боловсруулж ордог. Тэгэхээр энэ хөтөлбөр бол өөрөө амьдрал дээр буусан ард түмнийхээ дундаас энэ асуудал дундаас гаргаж ургаж гарсан наалт хуц ийм хөтөлбөр байх хэвээр. Тийм учраас бол энэ захидлын хүрээнд Монгол Ардын нам дээр удирдах зөвлөлдөр бол маш олон захидал одоо энэ аймагуудаас сумдууд одоо нийслэл дүүргээс ирж байгаа. Энэ захидал тусахж байгаа ард түмэн яг юуг шийдээсээ, ямар юм хүсэж байгаа, ямар ирээдүг хүлээж байгаа, харж байгаа юм бэ гэдгийг бол энэ ирж байгаа захидлуудаас бол бас нэлээд тодорхой харагдж байгаа. Тийм учраас бол энэ аяны дүнд бол бид хүмүүс бол томоохон хөгжлийн форумыг бол зохион байгуулж ингээд эндээсээ ургаж Монгол Ардын намын 2016 оны сонгуулийн мөрийн хөтөлбөр үнэлгээдэж гарч ирнэ. Тэгэхээр иргэд сонгогч дундаас, ард түмэн дундаас гарч ирж байгаа энэ асуудлуудыг бид хүмүүс ажил болгохын төлөө Монгол Ардын нам ажиллана гэсэн ийм зорилгыг тавиад энэ аяны зохион байгуулж явж байна. Дундгов аймгийн хүн амын тоо 45 мянгад хүрсэн бөгөөд нийт 14 мянган гэр бүл аж төрдгийм байна. Ямар тач өрх бүрт хүрч хаалгыг нь тогшиж, эдэдтэй нь гар барин мэндэлж, асуудал зэмлэл, алдаа оноогоо цогтон дүгнүүлэхээр тус нам ийхүү аянд морджээ. Харин аймгийн иргэд аянд ихээхэн ач холбогдол өгч, уухан дуугаар төрлөг нэмэн хүлээж авсан юм. Дундгов аймагт болж өнгөрсөн бид хамтдаа энийг Монгол Ардын намын удирдах зөвлөлийн гишүүн Дундгов аймгийн Монгол Ардын намын хорооны дарга Амар Санаа, дэд дарга Мөнх Чулуу нар амжилттай зохион байгууллаа. Дундгов аймагт Монгол Ардын намаас зохион байгуулж байгаа бид хамтдаа аян нээлттэй хийж гэн. За энэ аяны хүрээнд бид нар юу хүсч хүлээж байгаа вэ гэхээр нийт ард иргэдийнхэн саналыг сонсох. За энэ өнгөрсөн хугацаанд байгаа энэ төр засгаас явуулж байгаа одоо алдаатай бодлогыг хэрхэн яаж засаж чадах талаар бас ард иргэдээсээ асууж байна. За Монгол Ардын намын дарга бол ерөнхий нарийн бичгийн даргаас нийт ард иргэдтэй гаргасан захидлыг бас энэ аяныхаа хүрээнд хүргэж байна. За энэ аяны хүрээндээ мөн нийт сумдаараа явж намынхаа гишүүд дэмжигчид за нийт ард иргэдтэйгээ бас уулзах ийм зорилтыг одоо өмнө тавиад ажиллаж байна. Дундгов аймаг маань бол нэг нийт 16 мянга орчим өрх айл байдгийг. За тэгэхээр өрх айл болгонд энэ захидал маань очно. За энэ захидал дээр бол ер нь түрүүний миний хэлсэн тэр энэ өнгөрсөн 12 оны сонгуулиас хойших
одоо энэ төр засгийн алдаатай бодлого одоо маш их одоо эдийн засгийн боломжтой байхад түүнийг ашиглаж чадахгүйгээр өнөөдөр өөр зээлэндээ орчихсон байгаа асуудал. За одоо энэ эдийн засгийн уналт, мөнгөний инфляц, тийм ээ ард иргэдийн амжиргаа гэд маш олон зүйлийг хөндсөн байгаа. За энэ болгонд одоо ард иргэд маань өөрсдийнхөө саналыг одоо оруулах, нэмрийг оруулах ийм боломжтой байгаа юм. Тэгээд хариугаа бол өгөөж явахад яг тэр загтал дээр буцаагаад өгөөж явахад одоо намын одоо удирдлагуудад энэ загтал маань хүрж ирээд цаашдын 16 оны улсын их хурлын сонгуул болон орон нутгийн сонгуулийн мөрийн хөтөлбөрт одоо туслалаа олох ийм бүрэн боломжтой ийм загтал байна. Энэ үеэр Монгол Ардын намын дэргэдэх нийгмийн ардчлал Монголын залуучуудын холбооны 1000 залуучуудын чуулга уулзалт болсон юм. Чуулга уулзалтад тус аймгийн 15 сумын хороо, 66 өөр болон аймаг сумын намын хорооны дэргэдэх Ахмадын холбоо, нийгмийн ардчлал Монголын залуучуудын холбоо, нийгмийн ардчлал Монголын оюутны холбооны гишүүд дэмжигчдийн төлөөлөл оролцсон. Монгол Ардын намын эмэгтэй гишүүд дэмжигчд чухал ач холбогдол өгч оролцож байла. Тэгээ би өнөөдөр одоо Дундгавид намын дэргэдэх нийгмийн ардчлал Монголын эмэгтэйчүүдийн холбооны өдөр зөвлөлийн гишүүн Ариун Заяа нацаг долоор нарын одоо хамт энэ арга хэмжээнд оролцож энэ арга хэмжээнд оролцож байгаа 250 гаруй эмэгтэйчүүдэд бид бас бүтэн өдрийн одоо зөвлөгөө хийж за энэ зөвлөгөөнөөр эмэгтэйчүүд намаа яаж дэмжих үү эмэгтэйчүүдийн үүрэг ороол одоо сонгуулийн үед улс төрийн одоо энэ үйл ажиллагааны үед ямар байх ёстой талаар за орон нутагт эмэгтэйчүүдийг хэрхэн бэлтгэх талаар орон нутгийн сонгуул эмэгтэйчүүд хэрхэн ажиллах чиглэлээр за дээр нь малчин эмэгтэйчүүд хуваараа бизнес эрхэлж байгаа хөдлөмөр эрхэлж байгаа эмэгтэйчүүд одоо амьдралынхаа чанарыг яаж дээшлүүлэх талаар олон одоо талуудаас нь эмэгтэйчүүд өнөөдөр зөвлөлдөж ярилцаж бас арга замаа ярилцлаа. Тэгээ бид олон эмэгтэйчүүдийн маш одоо чухал амьдралын өдөр тутмын амьдралын сэдв хүндсэн олон сайхан саналуудыг сонслоо. Тэр олон асуулт саналд бас зохих хариултуудыг нь өглөө. Бид өөрснөө бас одоо мэдээлэл ихтгэл тавьж эмэгтэйчүүдийнхээ санал бодлыг сонслоо. Яагаад эмэгтэйчүүдийг бид дэмжих ёстой юм? Яагаад эмэгтэйчүүд намын одоо гол хүч болох ёстой юм гэдэг дээр бас нэлээд фокуслж ярилаа. Тэгэхээр өнөөдөр хүн амын маань тал хувь болсон эмэгтэйчүүд бол улс эх орны одоо хувь заяа, өрх гэр бүлийн одоо хувь заяа, ажиллаж байгаа байгууллага хамт олонхийн хувьд бол эмэгтэйчүүдийн үр өгөөл бол үнэхээр их байдаг гэдэг амжилт харуулж байдаг. Тийм ч учраас эмэгтэйчүүдийн нуруунд дор бүх ачаа явдаг. Хоёрдоор эмэгтэйчүүд альваа одоо зохион байгуулж байгаа ажилдаа, даатгсан ажилдаа үнэнч байж, сэтгэлтэй байж, тэрийг одоо ажиллаа төгс гүйсгэлтэй ажиллаж чаддаг энэ чадварыг нь одоо манай нам бас үнэлж эмэгтэйчүүддээ бас нэлээ их ихтгэл урам өгч байгаамаа. Намын хамгийн гол биеийн холбоо санаачилсан үндэсний төвшөлт бол маш чухал гэж бодож байгаа. Энэ бол өдөөс тал тал дэшийг харсан одоо шууд амдах одоо эмэгтэй шууд амдах эмэгтэй хоорондоо ингэ тэрсэлдэт байхгүй улс төрийн намууд улс орныхаа энэ хөгжлийн төлөө нэгдсэн одоо нэг хараага нэг цэг рүү хандуулах ёстой ба үндэсний зөвшөлтөд үрх ёстой маа. Тэгээд өнөөдөр бол бид нар Дундгов аймагт цугсан байна. Дундгов аймагт Монгол Ардын намаас ажиллаж байгаа бид хамтдаа аян гэж байна. Энэ бол 1200 гаруй төр төвтэй сонгуульт манай намын гишүүд цуглаа. Энэ улс эх орныхаа Устрын намын хувьд бид нар одоо энэ гурван өнгөрөг функцээ хэрхэн харах ёстой вэ? Яаж одоо эргэж өөрсдийнхөө олох вэ? Яаж эргэж эргэдтэй өөрсдийгөө ойлгох вэ гэдэг. Тэгэхээр бид хамтдаа юм маань өөрөө өрх болгонд захитал хүрсэн байгаа. Улс орныхаа хөгжил та бүхний санал чинь юу байна вэ? Энэ эргээд нөгөө эргэдтэй ойрхон болох амьдралд ойрхон бодлогоо болох чиглэгдэж байгаа юм байнамаа. Өнөөдөр Дундгов аймгийн одоо эргэлтийн намын гишүүдтэйгээ уулзаад явж байхад бүгдээрээ яг энэ улс төрийн уур амьсгалтай маш ойрхон бүхнийг ажиглаж байгаа өнөөдөр ч бүх юм нээлттэй болсон байгаа шүү дээ. Тэгэд юу асууж байна гэхээр өнөөдөр сонгуулийн тухай хууль хизээ батлагдах вэ? Энэ хар хайрцаг хизээ яаж болох вэ? Гараараа тоолох нь хүч чухал ормоор байна. Бид нар санаа одоо болохтуулмаргүй байна. Энэ мөнгөний сонгуулийг хийдэг болмоор байна. Тэгэхээр одоо бид нар одоо ядарч эцэж байна. Амьдрал хэцүү байна гэсэн тхүү саналуудыг дэвшүүлж байна. Тэгээд мөнх хот аргаар манай Монгол Ардын намын ерөнхий нарийн бичгийн дарга мөнх хот аргаар ахлуулсан
сонгуулийн тухай хуулийг одоо шинжлэх энэ ажлын хэсэг байгуулагдаад явж байгаад бас их баяртай байгаа. Дундгов аймгийн иргэд Монгол Ардын намаас зохион байгуулж буй бид хамтдаа аянг сэтгэл дүүрэн хүлээн авч байлаа. Сум бүрээс ирсэн төлөөлөгчд Монгол улсын өнөөдрийн эдийн засаг, ард түмний амьдрал ахуй доройтсон тухай Монгол Ардын намын ерөнхий нарийн бичгийн дарга Мөнх Батад ярьж байлаа. Мөн хууль бусаар томилогдсон аймгийн засаг даргын яваргүй бодлого алдаатай шийдвэрээс болж иргэд хохирч байгааг дуулгаад амжсан. Энэ үеэр бид хамтдаа энд оролцож буй нутгийн иргэдийн сэтгэгдлийг сонссон юм. За өнөөдөр бол Дундгов аймгийн намын хороо 1000 гаруй одоо намын гишүүд дэмжигчдийн чуулга уулзалт хийж байгаа явдалд Дундгов аймгийн ахмадууд түүнийг дэмжигч бид бол туйлын байртай байгаа үнэн илэрхийлээ. Энэ арга хэмжээнд бол одоо олон уралдаан тэмцээний зохион байгуулж ахмадууд эмэгтэйчүүд залуучуудын одоо хамтарсан чуулга уулзалтыг зохион явуулж байгаа явдал бол туйлын одоо цаг үе алсан чухал явдал болж байна гэж бодож байна. Өнөөдөр улсын тогтворгүй байдал төрийн одоо албанд чадваргүй дадлага туслах муутай хүмүүс шургалж өнөөдөр улсын байдал бол тогтворгүйг бол ард түмэл ойлгож байна. Ингээ эдийн засгийн хямралтай энэ одоо үед бол бид зөвхөн яаж улс орноо одоо цааш төгжүүлэх авч гарах вэ гэдэг талаар бол олон сайхан санал үнтэй зөвлөгөө бол авч байна. Ингээд ирэх оны сонгуульдаа манай Дундгов аймгийн намын байгууллага, намын гишүүд итгэвчэн мэд хүмүүс амжилттай сайн оролцож сонгуульдаа амжилт гарганаа гэж бодож байна. Та нөхдийн зөвлөгөөний ажиллагаанд амжилт хүсье. Монгол Ардын намыг дэмжих гол шалтгаан маань нөгөө одоо улс чинь ялангуяа залуучууд маань ардчлалыг бол нөгөө ардчлал гэж их ярих хэвээр ардчлал ирэх чөлөөг ярих дуртай. Ардчлалын гол үндэс нь бол тусгаар тогтнолгүй ардчлал байдгүй гэдэг гол үгийг бол би өөрийнхөө үзэл баримтлалд нэлээд сайн баримтлаж ажилладаг. Тэгээд энэ үндэслэлээр Монгол Ардын намаа дэмжиж ажиллаа. Тэгээд намын гол аппаратад ажиллаад залуучуудаа уриалаад өнөөдөрөөс 1000 гишүүний чуулга уулзалт болно гэсэн ч 1000 гаруй 1100 гаруй ингээд гишүүд ялангуяа залуучууд маань нэлээд даван гарсанд баяртай байна. Тэгээд цааш тайлхэд ер нь залуучууд маань 93 жилийн түүхтэй нам гэхээр л заавал тэр настай усуд байх ёстой биш. Илүү боловсон хүчин илүү туршлагатай бэлтгэгдсэн их олон жилийн турш бэлтгэгдсэн юм боловсон хүчнүүд болохын тулд бас юм чадваргүй нэг хөлбөрмтгөө усуд биш гэдгийг батлахын тулд юм нэлээ удаан хугацааны турш оршин тогтнож бас ингээ түүхэн замналтай ажиллаж ирсэн Монгол Ардын намдаа залуучуудаа бас идэвхтэй оролцоорой, дэмжээрэй, хамтарч ажиллаарай гэж уриалмаар байна. Ийхүү Дундгов аймагт 1000 залуусын уухай дуу хадсан 3 өдөр бид хамтдаа аяны хүрээнд олон асуудлыг хэлэлцэж ард иргэдээ сонсож өнгөрөөсөн үрд үнтэй аян болсныг нутгийн иргэд онцолж байла. Дундгов аймагт нээлттэй хэлсэн бид хамтдаа аяны дараагийн зогсоол Сэлэнг аймаг байх болно.